Та яг одоо Apex Capital-ын цаасны компаниас бэлтгэн явуулж буй Apexcast podcast-ыг сонсож байна. Хэрвээ та хувьцаа ярилцлаганд оролцох болон бусад хөрөнгө оруулалтын боломжуудыг сонирхож байвал бидэнд хандах боломжтой. Apex Capital-ын 2 podcast number 2 хоёрдугаар энэ. Тэгээд өнөөдөр манай зочин Голон Капиталын гүйцэтгэх захирал Асан гэдэг ярьдаг тий. Асан тий. Тэгээд өмнө ч гэсэн хамтарч ажиллаж байсан. Би бас Голон Капитал зөвлөгийн үйлчилгээ нөгөө маркет промот хийж явахдаа тий. Амраа захиралтай хамт гараагүй байсан тий. Гараагүй тий. Facebook Live дээр хамт гараагүй тий. Хажууд нь суужсэн. Хажууд нь суужсэн тий. Нэг удаа гарсан байж магадгүй. Тийм. Нэг удаа гарсан байж магадгүй. Тэгээд юуны түрүүнд эхлээд танд юу баяр хүргэе. Мандалтай хатгалын IPO амжилттай гаргасан. Тэ. Тэгээд ер нь компани хэдэн жил одоо аваа явсан бэлээ? 4 жил. 4 жил тий. Би бас сая Facebook дээр хэдэн зураг таарсан л та. Нэг хөвшрөөг юм бэлээ 4 жилийн дотор. Баярлалаа. Тий. Тэгэл гайгүй аваа явсан. Тэгээд одоо шинэ компани байсан тий. Үгүй юу? Голон Капитал тий. Ер нь 12 онд байгуулагдсан компани л та. Гэхдээ 14 онд бол бас ер нь шинэ стартап модтой л байсан л та. Анх компаниг авч яхад бол тэгээд 2 хүнтэй л байсан тий. Тэгвэл одоо хэдэн хүнтэй болсон бэлээ? Одоо 16 хүнтэй баха. Тэ ямар бол юм бэ? Тэгэл стартап биш одоо юу болгосон ба штэ. Том акул болгоцсон уу? Номер 2 болов номер 1 болсон бэлээ баг. Монголынхаа зах зээлд бол бас гайгүй толгой зөхөн. Тэгвэл за тэр бол одоо амьдралын дууссан chapter гэж тооцож болох уу? Болно. Дараагийнхаа бүлэгт одоо шилжиж. Дараагийн бүлэг одоо юу вэ? Эсвэл хайж явж гинүү? Яг оо боломжуудаа судалж байна. Тэгээд би хамгийн санал ирж байгаа билүү дээ. Яг оо саналууд бол ирж байгаа. Гэхдээ одоо бол бас нас ч явчлаа. Тэгээд яг өөртөө ажиллаж үзээгүй юм байлаа бодож исэн чинь тэгээд дандаа хүмүүстэй ажиллаж исэн. Тэгээд өөрийнхөө бизнесийг нэг оролдоод үзтээ юм уу гэсэн бодолтой байгаа. Тэгээд бизнес плана хийгээд хамтрах боломжтой хүмүүстэй ярилцаад тэгээд хүүгээ хараад байж байгаа. Манай хүү бас 10 сартай уцаар ирсэн чи цаана нэг чимээс сонсгодог байсан. Тий. Яг тэр бас гоё шүү дээ. Тий. Тэгээд жоохон завсарлага аваад тийм гэр бүлтэйгээ цаг өнгөрөөгөөд тэгээд бас дараагийнхаа бизнесийг эхлэхээс өмнө нэг reset гэдэг шүү дээ. Reset хийгээд тийм байдалтай л байна. Reset тэгээд хүнд байна уу, амархан байна уу? Гэхдээ бас удаан амарч үзээгүй юм чинь нэг сар амарсан чинь бол одоо бас жоохон сонин санагдаж байна. Одоо ер нь ажил төрлөө хөдөлтөхгүй болоод бас жоохон цаг алдаад байгаа юм шиг. Гэхдээ тэгжилж болохгүй байх л та одоо. Сайхан хүүхдтэйгээ цаг өнгөрөөж байгаа болохоор. Гэхдээ нөгөө яг хөө мэдхгүй одоо эмэгтэй хүний хувьд ямар хөө байдгийг би сайн мэдэхгүй л байна л да. Гэхдээ би бас нөгөө art security-саас гарсан ч юм уу хөөгцсөн ч юм уу одоо open to interpretation те гарсан ч бас нэг сар хагас ингээд хоосон суугаад байсан баггүй. Тэгэл муухайс шүү. Нэг бодлоо бол гоё те. Тэгсэн чинь ингээд нөгөө routine setting ин тэгээд ингээд нөгөө stimulus байхгүй. Нөгөө гаднаас нөгөө хүмүүс яахгүй маахгүй ингээд нэг харилцагтай хүмүүс ярьж байхгүй байсан. Хүмүүс ярьжсэн. Тэгтээ дандаа идрээ өө гэж. Юу ажил талаар юу ч надад уулзах уу? Танаа нөгөө хүмүүсийн ажил дуусчаад за одоо юу хийх вэ гэдэг entertainment талаар ч юм уу. Тийм юмудаа надад ярьдаг байсан. Окей энийг яри ийм хэлцэл байна наа. Тийм орчихгүй тэгээд дандаа нөгөө үзүр үйлчлэгээл тал байгаа явцсан. Тийм. За голомт капитал маань сая нөгөө мандалтай хатгалыг гаргаад тэгээд өмнө хэдүүлээ бас одоо нэг компани нэр хэлж яах юм нэг disaster компани материал дээр сууж исэн тэр маань ерөөхдөө голон капитал гарахаа болоод тий тэгээд өнгөрөө явцсан тэгээд тухайн үед хоёулаа бас ингээд сууж явахдаа за та битгий нэг гаргаарай би зөвлөж исэн тий энэ хэрэггүй дэмий байна ер нь мандал даатгалын материал харахтаа юу гэж бодож байсан та? Эсвэл хүлээлт нь ямар шүү байсан? Тэгээд дараа нь яг материал дээр суугаад ажиллаад юу байсан чинь юу ямар сэтгэл хүрсэн? Гэхдээ тэгээд буцаад нэг хуучин ажил руугаа орж ирээд байна те. Гэхдээ ер нь миний ч хувийн үзэл бодолч дээр ер нь тэр компани баримтлагдаг зарчимч дээр ер нь
зах зээл одоо ингээд их хэмжиг байгаа тийм ээ. Манай хөрөнгөний зах зээл чи одоо дөнгөж жил эхэлж штэ тэгээд 15 онд бол ерөөсөө юм байдгүй байхад манайх нэг бонд гаргаж эхэлж ийсэн. Тэрнээс хойш бол бас үгийн бондыг гаргасан. Тэгээд том төслүүд бол явлаа. Одоо ер нь ингээд жоохон сонирхолтой болж эхэлж байгаа дэр нь муу бүтээгдэхүүнүүд гаргаад ирэх юм бол хөрөнгө оруулагч нар мөнгө алдах эрсдэлтэй. Мөнгө алдаад эхлэх юм бол энэ хөрөнгөний зах зээл чинь худлаа юм байна гэд итгэл нь алдраад ер нь дараагийн төслүүд явах болно гэдэг тийм айдас байсан. Тийм учраас бид нар бол баталгаатай юм гаргая тийм ээ. Гол нь суртахуунтай, зөв эзэдтэй, үнэхээр мөнгө хийдэг, мөнгө урсгалтай, зах зээлийн томоохон хэсгийг эзэлдэг тийм л компани гаргая гэж бодсон. Мандлын хувьд бол бид нар бол тийм гэдгийг нь бол мэдчихсэн. Ашгийг харж болно тийм ээ. Тэр бүм гаруй ашигтай байсан. Зах зээлийнхаа нэг номер нь болцсон байсан. Тэгэхээр бол бидний хувьд бол тэр бол их амархан шийдвэр байсан л та. Тэг яг санхүүгийн аваад үзэхэд бол тэр бүхэн бол батлагдсан. Та өөрөө хуваараа энэ хувьцааг өөрөө авсан уу? Би өөрөө авсан. Одоо ч гэсэн надад байгаа. Тий. Сэтгэл хангалуун байна уу? 3 дахь удирлын тайлбар нэг Facebook live-аар яа хийсэн шүү дээ. Гэхдээ одоо бол хувьцаа бол яг зах зээлийн үнэлгээгээр л байгаа. Энийг зохиомлоор хөөрөгдөөд одоо жишээ нь зарим компаниуд дээр бол нуулгүй хэлэхэд бол тийм бол явагдаж байгаа шүү дээ. Тийм ээ. Нэлээд өсөлттэй компани байгаа. Нэлээд өсөлттэй хувьцаатай компаниуд дээр бол бүр ингээд төлөвлөгөөтэй худалдан авалт явагддаг гэж байна. Анхудаас мэдж байгаа тийм ээ. Тэгээд тогтмол ингээд аваад хувьцааныхаа үнийг одоо барьна гэдэг юм уу те барьна гэдэг юм уу өсгөнө гэдэг юм уу тийм тактикаар бол өсөж байгаа хувьцаанууд байгаа. Мандал дээр бол тийм бол хийгдэхгүй байгаа. Яагаад тэгэхээр эцэдүүд нь болон менежерүүд нь бол үнэлгээг нь яг зах зээлийнхэн зарчмаар явуулъя тийм ээ. Одоо хитрхи үнэтэй болохгүй яг л хэд байх ёстой тэр хэмжээнд нь л барья гэсэн тийм сонирхолтой байгаа учраас би бол богино хугацаанд бол нэг тийм ашиг угаасаа хараагүй. 1 жил 2 жил ч юм уу тэгжээж бол нэлээд тэг манай стратеги болсон биш. Манай Apex Capital би өөрөө хуваараа бас нэлээд хэмжээгээр авсан байгаа. Тэг зараагүй барьчлаа ерөнхийдөө сэтгэл хангалуун байгаа. Сая өлөглөлийн тайлбар харахад нөө return on equity одоо эзэдийн өмч өгөөч одоо хувьцаа эзэмшлийн мөнгийг ашиглаад тэрийг хэрхэн ашигтай ажиллуулж байна гэх юм бол 20% гарцсан байлээ. Гарах төлөв нь бол айгүй сайн. Тэгээд тэрнээ айгүй баяртай байгаа. Тэгээд мандалд даатгалуу 5 энэ жилдээ хөрөнгө оруулалт хийсэн байна шүү дээ. Хөрөнгөний зах зээл дээр. Өөр нууц биш бол өөр ямар хөрөнгө оруулалт хийсэн бэ? За апу бол надад байдаг. Нэлээд өндөр дээр орсон. Их итгэл найдвар тавьж байсан. Тэрнээс хойш бол бас унсаар байгаа. Тэгээд би бол яг нэмж аваалгаа. Зөв сонсож ер нь шүү дээ. Биднээс сургуулт нэрээ хэлжсэн боломтын сургуулт дээр манай Apex сургууль дээр хэлж байгаа тийм. Энэ байр надад таалагдж байна. За мэдэх хадаад 2 сая төгрөг болж байна би авъя тийм. Тэгэл за авах шийдвэрээ гаргачаад тэгсэн чинь нөгөө мэдэх хадаад хүн хааш нь буураад байх юм бол ерөөдөө үйл хөдлөлийн зах зээл дээр хүмүүс нь баярлаа тэмдэглээ тийм. Вау би дахиад нэг байр авъя. Оо дахиад нэг өрөөтэй байр авдаг гэж тэгэл боддог тийм. Хөрөнгөний зах зээл дээр ямар гоё хувьцаа сайхан ашигтай компани тэгсэн хүн хааш буураад идэг хүмүүс яадаг вүлээ. Бушуух шиг юм байнаас гарыг. Тэ яг тэ би хувьцаа авахдаа ер нь хувьцааг нь биш бизнесийг л бодож авдаг л та. Тийм. Даатгал бол өсөх ирээд бол аяг их байгаа тийм ээ. Апугийн хувьд бол одоо пивний монопол гэж болно шүү дээ. Монгол улс тийм бүх пивийг хийж гэн. Тэгээ манайхан бүгдээрээ пив уух туртай. Тэгэхээр ер нь бол бүтээгдэхүүнийх нь хувьд бол аяг танигдсан. Зах зээл дээр монопол шиг болцсон. Тэгээд ийм компани бол дампуураад алга болохгүй л дээ. Тэгээд ашиг нь бол одоо энэ жилийн эцээр бол нэлээд дажгүй гарах байх гэсэн найдвартай байгаа. Тэгээд 83 тэрбум гарах магадaltaй гэж манай модель үзүүлж байна. Өнгөрсөн жилдээ 56 тэрбум гэж байсан. Тэгсэн 54-тэй гарсан. Манай модель 56 гэсэн 54-тэй гарсан. Энэ жилдээ манай модель 83 гэж байгаа. Хэд гарах юм одоо харъя. Сайн мэдгүй. Чи тэгээд 1000 болно гэж яриадсэн. 1200 болно гээ. Тэгээд яриад байгаа шүү дээ. Надад зоо. За 2-3 жил дараа баярлалаа гэнэ. Өнөөдөр бол идрэг. Гэтэ тийм. Апу бол дэжгүй компани би дэмжиж байгаа. Говийг бол надад байсан. Тэгээд жоохон эртхэн зарчих шиг бодлоо. Монголын хувьцаануудаас бол би Апу говь
өөр яг юм байхгүй шүү Нэг дээ. Сая хөөрхий хоол батал юм гарч байхгүй. ирээд нэмэгдэхээр болсон. Тэгэл одоо жишээлбэл миний сонсноор 5 толгой үйл ажиллагаа хэвэн болсон. Тэгээд тэгснэ 7000. Тий. Танд ямар шүү санагдаж байна? Яг 5 толгой жилийн жилд айгүй сайн ногдол ашиг өгдөг. Тэрнээс нь болоод хүмүүс авах туртай байдаг тий. Үнэн ч гэсэн дэжгүй байдаг. Гэтэ эцээцд бол нүүрсэл авч байгаа байхгүй тийм ээ. Нүүрс авч байгаа шүү дээ. Нүүрс бол надад бол нэг тийм секси продукт санагддаг. Хэдээр байх юм бол танд 5 толгой секси санагдах уу? Одоо ястаа нүүрс ямар гоё вэ? ястаа мэдгүй байна. Би тайлангийн сайн хараг болохоор тэрэн дээр л яг хийж мэдгүй. Миний нэг харилцагч 2016 онд орж ирээд тухайд нь Art Security-ийн захидлаар ажиллаж байсан. Тэгэл 50 сая төгрөг шилжүүлээд за эдгээр хата энийг орч одоо надад 5 толгой аваад үг гэдэг. Ханш 1100 байсан. Тэгээд аха нүүрс ирээдгүй шүү дээ. Нүүрс заавал тэгээд хэдтууд ерөөхдөө юу нэлдүү янз юм ярьдаг байсан шүү дээ. Тэгэл ингээл аха та говь аа энэ аа ингээл тэгэл ахын дүү чимээгөө надад энэ хувцас яваад. Тэгснэ за таны одоо яагаад ингэ явж байгаа шалтгааныг мэдж болох уу гэсэн чинь мэдж болно 2008-9 онд яг юм болж исэн. Тэгээ нүүрс хизээж босч ирэхгүй хог Монгол улстай пуурн төмөр зам бла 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 бүх юм давтагтай байх шиг байна. Тэгээ тухайд ах нь 20 саяар ороод мөнгөө хэд нуулсан юм аа. Тэгээ яг одоо ийм юм харагдаж байна гэсэн. За та өөрөөлмөд би бол тухайд говь авсан 8000 бас өөрх 3 нуурсан. Ах маань 1200, 1200, 1100, 1200, 1300, 1400 бүгдийг ингээд цуглуулсаар агаад тэгээд нийлээ их 50 саяар аваад тэгээд дараа нь 9500 дээр бүгдийг зараад тэгэл аха та одоо юу хийж гэнэ гэсэн чинь 9 болсон ба шүү дээ. Та одоо юу хийж гэнэ гэсэн чинь ах нь одоо нэг 5 захиална гэнэ. Юу захиална? 5 захиална гэсэн чинь ахын дүү тэгээд чиний говь яаж гэнэ гэсэн чинь нэг нуулсан. Тэгээд 5 хэд гэсэн бид нуулсан. За баяртай гэж явуулсан шүү дээ. Гэтэ яг өнгөрсөн результат чи ирээдүйн результатыг тийм л дээ. тааж чадахгүй штэ гэдэг баг штэ. Гэхдээ ах маань нэлээд азтай гараа. Тэг яг нөө тэр хувцас авсны дараа нь Австралид амирх бороо ороод манай дэшээ буу. Тэгт чи Монгол улс анх удаа Австралиг давж гарсан штэ нүүрснийхээ экспортоор. Гайхалтай. Тэгээ ах бол ингээл харахад тэр мөнгөөр одоо хүртэл айгүй тайван сайхан амьдэрчлээ ах шүү лээ тийм. Нөгөө юу яж манай тавталаач аваад. Facebook-ыг авч харсан чи сая сүүлд нэг Австралиас ингээд сайхан аялал яваад байсан. Тийм. Одоо 4 жил үнэт цаасны компани өдөртөө явлаа шүү дээ. Тэгээд ер нь хөрөнгөний зах зээл дээр та бас өөрөө саяхан орчуулсан гэж хаашаа нэлээд урт хугацаагаар сайн чанартай орчуулад сайн номыг амжилтаа гаргасан шүү дээ. Тэр ямар ном вэ? Ухаалаг хөрөнгө оруулагч гэдэг классик ном байгаа тийм. Хөрөнгө оруулалт сонирхдаг хүмүүсийн ширээний ном гэж яригддаг тийм ээ. Нэг номерын Benjamin Graham-ийн зохиосон бүр дээр үе ном шүү дээ. Анх удаа 49 онд хэвлэгдэжсэн. Тэрнээс хойш хэд удаа шинжлэгдээд хамгийн сүүлд 2006 онд хэвлэгдсэн. Warren Buffett-ийн аав шүү дээ баг. Тийм, Warren Buffett-ийн профессор. Тийм багш нь. Одоо ааваасаа аавынхан дараанд ордог хамгийн их хүндэлдэг багш нь ментор нь гэсэн. Тэр номыг уншихдаа танд ямар юу сэтгэл төрсөн? Эсвэл би өөрөө нэлийн олон ном уншдаг. Бас 2 дахь ном одоо бичээд дуусгаж байгаа. Юм нэмэл агаад тэгсэн өөрийнхөө алдаа, харилцагчийн алдаа, нийтлэг зах зээлийн хандлага хараад ерөөхдөө нэлийн их юм сураал яваал байгаа. Тэгээд одоо энэ Benjamin Graham ном орчуулахдаа таны хамгийн их сурсан юм одоо англи хэлээр бэхжүүлснээс гадна ч юм уу да. Монгол хэлээр бэхжүүлснээс гадна юу байсан бэ? Тий. За энэ номон дээр бол ер нь бол өөрийгөө бити хуураа гэдэг юм аягүй их гардаг. Тийм ээ. Хүмүүс яг мэдхгүй юм аягүй мэдж байгаа гэж бодоод өөрийгөө аягүй хуураад идэг. Тийм ээ. Спекуляц хийж яхад өөрийгөө хөрөнгө оруулалт хийж гин гэж боддог. Эцсэцд бол азаа туршаад байгаа байхгүй юм. Ямар ч судалгаа шинжилгээгүй. Тэгэхээр яг хамгийн ихнийх нь үг нь бол хөрөнгө оруулалт гэж юу вэ гэсэн тийм үг байгаа. Тэрэн дээр бол хөрөнгө оруулалт гэдэг нь бол өөрийнхөө оруулсан тэр үндсэн хөрөнгөө хамгаалах. Хамгаалчаад тэрэн дээрээ нэмээд боломжийн ашиг олох. Тэрийг бол хөрөнгө оруулалт гэж байгаа. А бусд нь бол бүгдээрээ спекуляц буюу азаа туршихаа гэдэг. Тэгс гоё тайлбарсан байна. Тэгээд
хөрөнгө оруулагч нарыг бол хоёр янзлах хаваадаг. Нэг нь болохоор хөрөнгө оруулагч нар буюу пассив тийм. Айгу идэхгүй хөрөнгө оруулдаг. Айгу уйтгартай хөрөнгө оруулалт хийдэг юм тийм ээ. Том найдвартай компани хувьцаа авдаг, банкны хадгаламжинд хийдэг, засгийн газрын бонд авдаг гэх мэт. Агрессив буюу дараагийн хөрөнгө оруулагч нар нь бол азаа үздэг тийм ээ. Яг хамгийн өсөлттэй хувьцааг олохыг хичээдэг тийм. Facebook-ийг, Google-ийг олохыг хичээдэг. Тэгвэл Монголын олон нийт бол арай агрессив орчтой тийм. Тэр агрессив болоход бол маш хэцүү гэж байгаа. Тэр номон дээр бол үүсэхгүй байгаа тийм ээ. Агрессив хөрөнгө оруулагч нар бол байж болно тийм ээ. Яг онлайн үед бол одоо захын дунджаас илүү ашиг олох боломжтой. Үнэхээр тийм азтай хүмүүс бол байна. Гэхдээ энийг бол жирийн хүмүүс бол хийдэг ажил биш ээ. Тийм нэг юу нэгтлэн бодогч те өдөр болгон тайлмайл ингээд ноцлоо суугаад байдаг. Тэгснээр орой 30 минут Facebook ухаад за энэ хувьцаа мөн тэр нэр бүх мөнгө ээжлэг те. Наадахнаас ч бүр экстрим жишээнүүд байна шүү дээ. Хүмүүс чихээрээ авдаг те. Хүн энэ сайн хувьцаа гээл тэнгууд бүгдээр ошоорж аваад тэгэл Facebook live үзэл те. Facebook live үзчихвэл бас гайгүй мэдээлэлтэд нь орчих واخа. Хэний live үзэж байгаас шалтгаалж байна. Минийхийг үзэж байгаа өөр нэг. Эдрийнхийг үзэж бас гайгүй. Тийм. Чанараа барих гэж хичээж байгаа. Тэгээ тэр номон дээр бас сайн концептууд бол бас нэлээд сурсан л та. Агрессив болох гэж хичээхгүй. Гэхдээ бас гайгүй ашиг олох юм бол одоо жишээ нь өртөг дундчлах арга гэж байгаа. Тэр бол надад аягүй таалагдсан. Тэр нь бол одоо яг банкны хоримтлал шиг сар болгон ингээд 40 мянга хийдэг шиг сар болгон хувьцаа авч болно. Тэр дүнгээрээ л аваад. Тэгээ байгаа дүнгээрээ л аваад. Тэгээ байгаа дүнгээрээ л аваад. Одоо дахиад гой 30 мянга дээр амар үдэ байна авахгүй гэж ингээд авахгүй гэхгүй. 100 мянган төгрөг саад хийдэг бол одоо 30 мянган говьос бол 3 ширхгийг л авах нь шүү дээ. 3 ширхгийг авсан. Ягаад гэвэл үнэтэй байхад нь авсан. Гэхдээ цөөн ширхгийг авсан. Дараагийн удаа мэдээж магадгүй ямдарчих юм бол 20 мянга болчих юм бол 100 мянга чинь 5 ширхгийг авах нь шүү дээ. Тэгээд ингээд 2 3 4 5 жилийн дараа бол ингээд дундаж үнэ нь бол айгу боломжийн үнээр цуглуулсан байдаг юм. Тэгвэл айгу бас энэ дэр дараагийн ярих гэсэн харилцагчийн алдаа. Ингээд нөө арилжааны даснаа мөнгө хийждэг. Тэгэл ингээд за жоохон буугаар нь авчнаа гэдэг. Тэгснээр ингээд 20 мянгаар үлддэг. Тэгэл за түрүү ярьжсэн үнэн болчвол авнаа гэж говьдөр болсон байхгүй юу? 24 мянга дээр байх та. Тий. За жоохон буцаага 20 буучин бол авнаа гэдэг. Тэгснээр 28, 29, 30. Гэхдээ энэ удаагийн говь 30 өсөлтөн биш өмнөх дээр. Тэгэл ингээл 32 мянга хүрсэн чинь нөгөө харилцч маань сандраад энэ одоо нисээ явах юм байна. Биткойн шиг болох гэдэг байна. Тэгэл 34 дээр бүх юм авцсан. Тэгэл буцаагаад 20 мянга руу буурсан шүү дээ. Гэсэн чинь муухай царайлаа. Ингээд эдрээ чи намайг яачваа гэж баг хэлж шахаад ихчээ тийм байхгүй шүү дээ. Тэгэл нөгөө ихч маань хамаг юма зараад. Тэгэл одоо юу авах вэ гэсэн чинь. Гоо гэсэн үгүй гоо хийж шахаа. Тэгээ заа 30 буцаа 30 мянга руу авсан чи ихч нь гоо авдаг юм билүү гэнэ буцаагаад өгдөрсөн. Харин манайхын тэгдэг байхгүй. Нийтлэг алдаа нь бол тэгдэг. Өсөж байгаа юмыг авдаг, унж байгаа юмыг зардаг. Уул нь яг эсэргээр байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ айгүй уралдаж авдаг. Ингээ жоох өсөөл ирэнгүүт нь уралдаж аваад айгүй үнэтэй аваад. Тэгээ сурахад бас хэцүү байлаа тийм. Дотроо нөгөө тийм шүү дээ. Тэр чинь хэлхээс хийхэд бол шал өөрлөлтөө тийм. Хэлэхэд амархан хийхэд хэцүү шүү дээ. Одоо оюутлогоо хувьцаа байна. TRQ дээр доллар 80 цент болсон тийм. Одоо доллар 75 таа явж байна. Тий. Бүр 60 хэд болж яхад нь миний хувийн алдаа шүү дээ. 60 хэдтэй болж яхад нь би зарсан. Тэгээ дараа нь 250 дээр нь уралдаж аваад. Тэгээ яг 3 4 дээр нь дахиад зарсан л та. Гэхдээ тэр яг уралдаж авах бол айгу буруу байхгүй. Яа тэгэхээр тэр нэг 60 хэд рүү орж исэн үе чи одоо дахиад давтагдаж штэ. Тэр чи хэдэн онд нэлээ 15 онд байсан баха. Яг нөгөө Дубайн гэрэмээрээ зурагтаал тэгээд 5 50 хүртэл өсөд. Тэгэхэд хүмүүс бол өстой сандраал ер нь авч маавал. Тэгэл унсан л та. Тэрнээс хойш бол тогтмол унсан. Өөрөө авах нь жоохон боломжлох хэрэгтэй байна тий. Тогтмол унсаар аваад 160 үрчсэн шүү дээ. Одоо тэгээд бас яг тийм шүү. Нөгөө яа нөгөө гүүгээд аваад нөгөө яаж аваад авч байхдаа доктор одоо таны гар хомсд олцсон эсвэл дарыг одоо бас ингэх магадaltaй үгүй. Тэр унсаар авдаг уу? Тий, сая бол тэгэл 160 өрхөт нь би л авсангүй л дээ. Би одоо бол надад бол TRQ байдгүй. TRQ дээр бол 4 5 жил мөнгө төгссөн. Тэгээд гарсандаа бол би айгүй сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл одоогийн үнээс нь 2 дахин илүү үнээр гарч чадсан. Тэр үедээ бол шийдвэр гаргахад бол хэцүү байсан. Тэгээд 4 5 жил барьсан юм чинь тэгээд банкнд хадгалсан бол мөнгө нугалцсан байгаа шүү дээ. Тэгэхэд бол
айгу тийм боломжийг бол алдсан байна. Тэгээд зараад тэгээд тэрнээс хойш үргэлжлүүлэн унсан. Тэгэхээр тиймэрхүү шийдвэр таваас ашиг хийсэн шүү дээ. ханшин дээр бол ашиг хийсэн л юм байна тийм ээ. Тэр үеис чинь бодвол одоо доллар бараг 2 дахин нөлөөтэй болсон байна шүү дээ. Бид нэр Canadian dollar айлчаад Канада айгу шүү дээ. Хадгаламжаас за нэг нуулахгүй байлаа гэж бодоход нэг 60% ашиг хийсэн байгаа хэрэг тийм. Тийм юм байна. Өөр ямар нэг байдлаар нийтлэг алдаа таньсан. Нийтлэг алдаа бас нэг нийтлэг алдаа нь бол хүмүүс Монголын юм дандаа хийх гэж үздэг тийм. Гадаадын арилжааг ярьж байгаа. Гадаад арилжаан дээр данс нэгээд тэнгуүтээ оюутлогоо ч юм уу тэгээд одоо Монголд үйл ажиллагаа явуулдаг компаниудын хувьцааг авах гэж байдаг. За тэрэнд бол Монголын компаниудыг муулж байгаа юм биш. Гэхдээ тэрнээс Монголд байгаа учраас би мэднэ гэж бодоод байдаг байхгүй. Ямар ч юм судалгаа шинжилгээ хийдгүү. Тийм санхүүгийн тайланг нь уншдгүү. Оюутлогоо ч Монголд байгаа би зурагтаар одоо үйлдвэрж харсан тийм CSN Energy Resource тэднийх одоо ингээд нөөс нь гараад байна гэд тэг мэддэм шиг аваад байдаг. Яг юм хэрэгтэй бол мэддгүй л байхгүй. Тайланг нь 600 сая долларын өртөө шүү дээ гэлсэн чинь. Жишээ юу гинэ. Харин тийм. Тэгээ энэ зочноор үйл ажиллагаа явуулсан 12 жилийн дараа үргүү болно шүү дээ компани. Юу гинэ. Хүмүүс гайхсан. Судалгаа юу хийдэг юм бэ те. Ерөөс судалгаа хийдэг юм байна те. Яагаад хийдэг юм бол заах хүн байхгүй байна уу эсвэл залхуураад байдаг юм уу? За залхуурал багтаа ер нь бол. За гэх юм бол гадуур бол курсүүд бол зөндөө байгаа. Google дээр үзэхэд бол мэдээлэл нь байж байгаа. YouTube дээр бүх мөнгө. Тий. Заавал санхүүгийн тайлангийг унших албагүй шүү дээ. Хэдхэн харьцаануудыг л харах хэрэгтэй байхгүй. Зохистой харьцаанууд байгаа шүү дээ, тийм ээ. P гэж ярьж байгаа, PB гэж ярьж байгаа. Тэр хоёрыг харахад л бол одоо шууд авч ирснээс хамаагүй илүү мэдээлэлтэй болчихно шүү дээ. Харьцаа, үнэ хэлсэн үнэ харьцаа. Тэгээд энэ дээр нэмэхэд нөгөө үрийн харьцаа бас харах хэрэгтэй. Компанид хэдийн хэмжээний хөрөнгө байна. Хэдийн хэмжээний үр байна те. Тэр хоёрыг хараад ерөөхдөө ойлголт авах. Тэгээд ихэвч компаниуд унцдаг те. Хамгийн гол Монголын хөрөнгөний биржтэй байна. Монголын хөрөнгөний бирж сүүлийн 1 жил 2 жил ер нь айгүй дажгүй өгөөчтэй байсан шүү. Харж байхад бол тийм. Маш сайн өгөөчтэй байсан. Мэдээж ханшийн алдагд бол явсан. Гэхдээ ер нь дажгүй байсан шүү. Ямар ч эргэлзээгүй 8,000 9,000 дээр авсан хүмүүс одоо цум хийсэн явж байгаа тийм. Апу дээр нэгдлийн мэдээ гараад тэрнээ би айгүй хоцорсон. Одоо хүртэл өөрийнхөө алгачмаар байна. Тэгтээ яг айгүй тийм. Өөр 5 толгой бүрст 19 нугалсан шүү дээ. Тэгээд та өөрийнхөө ханш яриад байна шүү дээ. Та өөрийнхөө хэрхэн ханшнаас хамгаалж байна? Ханшнаас хамгаалах одоо хэрэгсэл Монголд бол байхгүй байгаа тий. Монголд бол өөр юм асуу. Та өөрийнхөө хөрөнгө гэр бүлийнхээ санхүүгийн ирээдүйгээ хангалттай энэ нөгөө ханшны алдагдлаас хамгаалсан байгаа юу эсвэл хангалтгүй гэж үзэж байна уу? За хүн бол хөрөнгөө ингээд хуваарлах хэрэгтэй тийм ээ. Багцтай байх хэрэгтэй. Дандаа доллар аваад байх ч юм уу, эсвэл дандаа байр аваад байх ч юм уу, дандаа хадгаламж юм уу, дандаа хувьцаа аваад иж болох. Бүх юм ингээд тарааж байршуулах хэрэгтэй тийм ээ. Надад бол одоо ингээд би одоо ингээд байртай тийм ээ. Өөрийгөө тийм ойр зуурь хэрэгцээ бол хангацсан. Тэрнээс гадна хадгаламжтай. Тэгээ дээр нь бас гадаадад хувьцаа бол бас авдаг. Тэгэхээр гадаадын хувьцаа ч нь бол доллараар байж байгаа шүү дээ. Тэгэхээр доллар талдаа бол тодорхой хэмжээний тийм exposure-тай тийм ээ. Төгрөг талдаа бол бас хадгаламжтай. Тэгэхээр аль талдаа л байна гэсэн үг. Тараан байршуулсан тэгээд одоо портфолио гэх юм уу багцтай л гэсэн үг л тийм. Жишээлбэл энгийн дунджаар одоо нөхөр нь 2 сая төгрөг авахтай, эхнэр нь за яг уу тал цагаараа хүүхдээ хардаг. Нэг сая төгрөгийн цалинтай гэрээ орлоод 3 сая 500 татвар 8% зээл хэрэглээ. Тэгээ чөлөөд мөнгө одоо сарын эцэстээ үлдчихэж байгаа, наалтж байгаа мөнгө нэг сая 500 байлаа гэж бодоход ерөөхдөө таны зүгээс хэдэн хувиар байршуулсан зүгээр. За надад ч нэлээд Excel дээр бодох хэрэгтэй. Зөвхөн бүдүүлгээр ярихад бол хуримтлал үүсгэх хэрэгтэй. Тийм. Хадгаламж тийм. Хуримтлал үүсгэх хэрэгтэй. Түрүүний ярьсан нөгөө өртөг дундчлах аргаар сар болгон хөрөнгийн биржээс бол ганц 2% ингээ цогцолоод иж болно. За. Тэгэхээр одоо
хадгаламжт нь одоо талын хийдэг ч юм уу, талын 50% ойролцоо хадгалж. Ер нь ойролцоогоор 50-50 гэж ярьж байгаа. Ер нь бол ингээд хамгийн бүдүүдлэг схемээр бол одоо ингээд хөрөнгө оруулагч нар бол нэг найдвартай болон эрсдэлтэй буюу бонд хадгаламж нэг талдаа 50%, нөгөө талдаа 50% хувьцаа тэгж эхэлдэг байгаа. Тэгээд хувьцаа итгэх үнэтэй болоо зах үүсрээд ирэх юм бол хувьцааныхаа хувийг багасгаад нөгөө талаа ихсгдэг. Эсрэгээр нь хувьцаа хямдраад арах юм бол хувьцаараа илүү хийгээд нөгөө эрсдэлгүй юм багасгадаг тийм зарчим. Окей. Тэгэхээр одоо жингээ хуваар 50-50-аар эхлэхэд бол буруутгахгүй л гэж. Таны зүгээс одоо хөрөнгөний зах зээл аль тал руугаа илүү хүчин үүсэнд өгөх кэш нөө хадгаламжаас бол хувьцаа компаниар нь харах хэрэгтэй. Одоо бол харахад тогтвортой гэх юм одоо Монголын blue chip гайгүй том компаниуд нь бол жоохон хямд тал руугаа. Гэхдээ бүгдээрээ бол биш. Тийм. хэмжээний хэрэгтэй. Аль нь хямдхан байна? Би бол апу бол одоо хямдхан байна л гэж харж байгаа. Тийм. Мандал яг үндэ таас. Мандал бол үн дээр л явж байгаа гэж бодож байна. Бус нь жоохон үнэтэй байна тийм. Бус нь бол жоохон үнэтэй санагдаж байна. Нэрийг хэлж байгаа тийм. За тэгвэл нөгөө сая төгрөгөө сая 500 төгрөгөө ерөнхийдөө 50-50 хуваачвал зүгээр юм баг шүү тийм. Тэгээд 50% нь Монгол хувьцаа цэвэр авсан дэмий үзлээ тийм. Бас жоохон гадаад хувьцаа байсан зүгээр. Хэрвээ хямдхан брокер олж чадах юм бол тийм ээ. Манай сурчлаа гэж манай баг дөнгөөр ихтүүлж чаддаг болоод шинтгэл нь баг байж чадах юм бол гадаадаа хувьцаа хийж болно. Харамсалтай нь одоогоор бол шинтгэл нь бол их өндөр байгаа. Тэгээ баг дөнгөөр эхэлж болохгүй байгаа. Ихэнх брокерууд дээр. Тэрэн дээр бол шинэлэг бүтээгдэхүүн гаргаж чадах юм бол боломжууд байгаа. Нүдэ анивчаад блинк. За ийм хийдэ хий. Тэгэл уусаа хүмүүст хэрэгтэй юм байлаа. Тэгвэл нөгөө долларын хадгаламж гэх юм бол 5% өгөөжтэй. Тэгэл ингээл ялцраа суугаад байдаг шалахгүй. Нэг сюрприз барихгүй тийм урам өгөхгүй. Би бас найзтай юм яриа сууж байгаа байхгүй. Тэгэхэд бол одоо ингээд Монголд одоо улс төр хэцүү байна ч гэдэг юм уу те. Одоо банкнууд одоо би бас чулуун хэлэхэд улс төрчид ард түмнийг зайлаад яваад байна шүү дээ тий. Тэгээд одоо ингээд би банкнд бүх мөнгөө хийхээр ч бас жоохон эвгүй байна тий. Банк ч одоо 30 сая хүртэл даатгалтай шүү дээ. 20 сая тийм ээ. Тийм тэрнээс дээшгээ мөнгөтэй хүмүүс бол одоо яах вэ гэдэг ч байгаа юм. Гадаадын зах зээл бол тэрэн дээр бол $100,000 баха. Америк $100,000, Европ €100,000 хүртэл. Тий. Гадаадын банкнд хийгээгүй шүү. Зүгээр брокерийн аккаунтанд хийж болж байгаа байхгүй. Тэрэнд бол юунд хийж болох вэ гэхээр blue chip ч гэдэг юм уу, алтны хувьцаач гэдэг юм уу, бүр commodity-гаар нь авсан ч болно шүү дээ. Бүр алтын авсан ч болно. Тэгэхээр ер нь бол манайхан офшор гэж их айдаг. Гэхдээ энэ бол ер нь байдаг л. Ер нь эрсдэл талаараа нөгөө нэлээд сэрцэн вог гэх юм уу тийм хүн байна шүү дээ. Тийм сэтгэл зүй бас Монголд хэрэгтэй. Бүр засгийн газрын бондыг хүртэл авч болно шүү дээ. Монголын засгийн газрын бонд бол гадаадад арилжаалагдаж байгаа. Амар томоор нөх хэрэгтэй байл тийм. $200,000 дээш. $200,000. За хүмүүс сонсож байна уу? Тэрбумтонгууд бол $200,000 дээш. Гаднаас засгийн газрынхаа бондыг авч болох нэ. Иймэрхүү зөвлөгөө маань одоо нөгөө Benjamin Graham-ийн ном байна шүү дээ. Тэгээ ухаалаг хөрөнгө оруулагч. Тэр бол нөгөө заавалчгүй ширээн дээр байх хэрэгтэй. Тань ямар нэгэн өөр нэг хоёр ном байна уу? Санал болгох. Одоо би харин security analyst дээр нь ажилдсан билүү гэж бодоод л ер нь эхний ном нь жил гаруй ажилласан маш их хүнд хэцүү ажил байсан. Тэгээд энэ бол мөнгө олдог ажил биш тийм ээ. Энэ бол зөвхөн буйны ажил. Тийм болохоор дараагийнхаа номыг хийх үгээд би жоохон ашраад байна. Гэхдээ security analysis хийж магадгүй. Security analysis бол үн цаасны шинжилгээ гэдэг бас Graham-ийн бүх тийм Graham-ийн бүх. Гэхдээ бас айгүй тийм зорилт зах зээлийн ном болох гэдэг юм л да. Тэгэхээр бас нийт хөрөнгө оруулагчтай зориулаад арай хөнгөн арай сонирхолтой тийм ном барьж байгаа бол бас зүгээр ч юм шиг санагдаад тэгээ би дараагийнхаа номыг харин ер нь бол бодоол сонгоог бодоол байж чинь тийм. Гэхдээ ер нь бол Google дээр үзэхэд бол top finance book гэхээр ер нь бол нэг 10-аад ном гараад ирнэ дээ. Бүгдийг нь авчих болно шүү дээ. Ер нь бол номноос юм сурдгоос бол зах зээл дээр алдаа хийгээд сурах уу? Айл айлаас ном дээр уншаад хэлжсэн юм аа гэл яах вэ? Ном унших бол мэдээж зүгээр л дээ тийм ээ. Бид нэр бүгдээрээ сургуульд явж ирсэн, 10 жил явж ирсэн, их сургуульд явж ирсэн. Их сургууль юм сурдаг тийм ээ.
Гэхдээ гарч ирээд ажил дээр ихэнх сурдаг шүү дээ тийм үстэй. Тэгэхдээ их сургуулийн одоо дипломгүйч гэдэг юм уу тэр сөөргүй байсан бол чи гарч ирээд бас ямар төвшөнд ажиллах вэ тийм ээ. Тэгэхээр өөрийгөө бэлтжээд ажил дээр сурдаг. Тийм баг тийм. За таны ном гэхдээ зарагдаад дууссан гэж сонссон уу би? Эхний хилтэн зарагдаад дуусцаад хоёр дахь нь бараг дуусч байгаа хаа. Тийм үү? Тийм. Тэгээд дуусчих юм бол тэгээд дахиад хилчдэг юм байлээ. 500-500-аар нь. 500-500-аар. Тэгвэл 1000 ном ерөнхийдөө цаашаа болгоцсон байна шүү дээ. Тийм 1000 ном зарагдчихлаа. Ер нь бодож яснаас бол айгүй илүү борлуулалттай байлаа. Тэгээд бас хэвлсэн хүмүүс нь ч гэсэн гайхчих шиг байлээ. Ийм сонин ном яасан хүмүүс авдаг тийм. Зах зээл бас айгүй сайн юм шүү. Фидбек бол айгүй сайн байсан. Тэгээ би бол ер нь хилцүүлэг хийчих санаатай л бодоолаа. Тэгээ ерөөс хилцүүлэг хийж амжихгүй л байна тийм. Фидбек бол айгүй сайн. Хурдан хийхгүй бол бас нөгөө юу гэдэг шүү дээ. Хүмүүс мартдаг ч юм тийм. Тийм хандлага бас байгаа. Тэгвэл одоо номоо орчуулаад тавьчлаа. Нэг стартап компани нэлээд томоохон болголоо. Одоо ямар чаленж үлдсэн бэ танд? Одоо чи бас яг 4 жил илүү тэрний 4 жил яриа явжсэн шүү дээ. Олон нийтийг соён гэгэрүүлэх гэдэг. Тэр чиглэл бол нэлээд ажилт юм уу гэсэн сонирхолтой байна шүү дээ. Одоо надаар буйны ажил үү? Тий. Буйны ажил тэгээд хажуугаар нь бас суухийн амиг бол хийлээ л дээ. Тэгээд лекц уншуулах сонирхолтой хүмүүсийн хувьд холбогдоорой гэж хэлээ. Тэгвэл жишээлбэл одоо таны одоо заах байгаа юм одоо яаж сонсох уу? Яаж мэдээж авах? Би харин одоо ингээд залуу хүмүүс чинь подкаст гэдэг нэг юм шинэ моттой болсон юм байна тийм ээ. Live май бол ер нь сонирхолтой болсон юм шиг байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр би бас номоор бас нэг подкаст хийчих юм уу гэсэн. Сонирхол байна тийм. Chapter-ны одоо chapter. Одоо танд нэг Facebook page байгаа юм байлээ шүү дээ. Ухаан хөрн болгож байна. Тийм. Тэрэн дээр одоохондоо сайн ажиллаж чадахгүй байна. Тэрэн дээр бол нэлээд итгэжүүлнэ. Тий. Тэгээд бас дандаа нэг ишлэл тавиад ахаар бас хүмүүс сонирхолгүй байх шиг байна. Тэгэхээр янз янзын төрлийн медиа контент хийх хэрэгтэй. Тий. Би тэр талаараа бас яг мэргэжлийн хүн биш болохоор бас жоохон яг хийгээл YouTube дээр зөндөө байгаа шүү дээ. Тэргээ зөв дөөрөөгөө яачвал гайвал юм байна. Харамсалтай хэдэн жилийн өмнө подкаст хийчихээ гэл ард цамаа нэгдэлтэй яаж та тэргээ нэг идэвхтэй яагаагүй тухайд баг хинж подкастгүй байсан. Одоо харин first mover's advantage нь жоох. Одоо ер нь подкаст айгүй модонд ороод тах шиг байна. Тэр бүр нэмэгдээд ах бол подкастууд нэмэгдээл. Тэгээ угаасаа одоо манай бүх хэвлэл мэдээлэл медиа бүх юм өөрчлөж байгаа л та. Тийм тэгээ гадаадд байдаг монголчууд ч холбогдож хийдэм байх тийм ээ. Одоо сүүлийн залуучууд өөрөөсөө бас юм channel гэдэг юм уу одоо юу гэдэг тийм ээ. Тийм одоо хоёрын ярьж байгаа. Тэгээ бас нөгөө сонсоогүй мэдгүй юм хүний хувьд гайгүй мэдээлэлтэй байгаа гэж найдаж шүү дээ. Тэгээд харин ганц хоёр подкастын урилга авсан. Тэгэхээр подкаст бол нэлээд хүчтэй л байгаа юм шиг шүү дээ. Тийм одоо ерөнхийдөө нөгөө идэвхтэй явдаг тий. Тэгээд харилцагчтай хэрэгтэй мэдээлэл өгч чаддаг подкаст. Миний зүгээс энэ Монголд нэлээд юу баха хэрэгцээ байгаа хаа. Тэгэл өнгөө юм чинь тэгээд дундуур удахгүй би одоо удахгүй бас нэг сурчлаа ингээд дундуур нь оруулчихна л да. Гэхдээ одоо ивент хийх хүн одоохоно байхгүй байгаа. Тэгэхээр хийжлээ тий. FM гэдэг юм цаашаа болох юм шүү. FM энэ AM radio юм уу? Та сүүлд хизээ FM зүгээр ингээд жигт сонсч байсан. Ер нь сурчлага орж ирэнгүүт шууд салдаг. Шууд ядраад. Тэгээд нэг бадуулга хоолой дундуур орж ирээ шууд ядраа хүрээл. Тэгэл дандаа нөгөө зээл аваарай. Дандаа зээл аваа тий. Өөр сурчлага байдаг юм. Тэгэл би ийм сурчлага хийж байгаа. Тэгээд нөгөө өнгөрсөн баг жил би машин дотор FM асаагааг байна. Эсвэл зүгээр дургу өгчтэй. За окей бидний төлөвлөсөн цаг одоо дуслаа. Сонирхолтой байсан гэж би итгэж байна. Тэгээд та хэд маань амраа захлаас юм асуумаар байх бол мань нөгөө ухаалаг өрөнгө олгогч Intelligent Investor гэдэг Facebook page байгаа. Тэрүүгээр мань холбогдох боломжтой. Тэгээд өөр эсвэл азаа үзэл friend request явуулдаг. Хэдэн сарын дараа accept хийх бомбд те. Тэгээд тэрүүгээр бас юм асууж боломжтой. Тэгээд та хэд маань бас нөгөө идэвхтэй амраа захлаа одоо юу хийж байгаа, ямар ном хийж байгаа. Тэгээд мань хүний одоо 3 дахь хэвлэлдээ гаргаж байгаа тэр нөгөө хөрөнгө оологч хүн болгон байх хэвээр номыг та санахвал аль номны дийлгүүрт байгаа лээ. Интерном номын дэлгүүрээр дээр байгаа. Тэгээд интерном CGM-ээс бас өнгөө өргөлттэй юм байна лээ. Өнгөө өргөлт. Nice. Нэг ном
нэлээд зузаахан билээ тий. Тийм. За тэгэл маш их үнцэнтэй тэр номыг үзлээд ерөнхийдөө Warren Buffett долларын тэрбумтэн тодорхой хэмжээгээр болсон тий. Тийм ч стайл маань одоо түүний тэрбумтэн болъё гэж бодож байгаа бол энэ ном нэмэр болох баг. Тий. Хөрөнгө оруулагч болъё гэж бодож байгаа бол тэр номыг заавал унших хэрэгтэй. Угаасаа амархан юм гэж байхгүй манайхаа амархан юм бас хүсээд идэг тий. Хурдан баяжих тий. Юу ч хийхгүйгээр ямар ч гэрийн даалгавар хийхгүйгээр баяжих сонирхолтой. Гэтэл бол тэр бол хэцүү л дээ. Тэгэхээр ном уншиж байгаарай. Тийм тий. Бүх амжилттай хүмүүс ном уншдаг тий. Ер нь нэлээд олон ном шүү дээ. За сонсогчдоо анхаарал тавьсан баярлалаа. Амраа захиралт маш их баярлалаа. Тэгээд ирээдүйдээ дахиад хүрээд ирэх ах гэж найдаж чинь дараагийн ном ч юм уу Facebook пэйжийг төвчүүлээд тий. Тэгэл тайг маань амжилт хүсье мөнгө хайрлаарай. За их баярлалаа.